сайн байцгаана уу? Та бүхэндээ хотоодны архаг үргэлжлэлийн эрсдэл хүчин зүйлс, эрд илрүүлэх үзлэг шинжилгээний алгоритм гэсэн сэдвээр танилцуулах хийх гэж байна. За өнөөдрийн бидний ярих сэдэв маань ийм агуулга. За тэгэхээр та бүхний сайн мэдэж байгаагаар олон улсын 10 дугаар ангиллын К29 буюу гастрит, гастродуоденит гэсэн ийм онш байдаг. Тэгэхээр энэ оншоор бол юу харагдаж байна вэ гэхээр хотоодны архаг үргэлжлэл маань морфологийн онш юм аа гэдгийг ойлгомжтой. Тэгэхээр зөвхөн олон улсын 10 дугаар ангиллаар бид нар энэ хотоодны архаг үргэлжлэлийн шалтгааныг тодруулах боломж байхгүй. Тийм учраас Киотогийн консенсусаас хотоодны архаг үргэлжлэлийн шинэ ангиллыг санал болгож байгаа. Энэ шинэ ангилал нь олон улсын 11-р ангиллалд тусгагдах болно. Тэгэхээр энэ Киотогийн консенсусаас гаргасан хотоодны архаг үргэлжлэлийн шинэ ангиллал нь шалтгаанаар ангилсан ийм зарчим баримтлсан байгаа. За өнөөдөр хотоодны архаг үргэлжлэлийн тархалтын судалгаагаар ер нь дэлхийд дахинд болон ялангуяа манай Монгол улсад хеликобактерийн шалтгаанд архаг гастрит 90% эзэлж байна. За олон улсын судалгаагаар аутоиммуны шалтгаанд нь 5%, бусад хэлбэр нь бусад үлдсэн хувийг эзэлж байна гэж үзэж байгаа. За хотоодны архаг үргэлжлэл үүсэх эрсдэлт хүчин зүйл нь бол гадны шалтгаан буюу хариу үйлдэлийн. За үүнд хамгийн их эрсдэл бол хоолны буруу дэглэм, өөх тостой хоол идэх, шарсан, утсан, халуун ногоотой хоол, зочрооч хоол хүнс бүтээгдэхүүн хэрэглэх, хяман бүтээгдэхүүн хэрэглэх, ялангуяа давсны хэд хэрэглээ байх, хоол идэх давтамж нь алдагдах, удаан хагацаагаар үлэн эсвэл нэг идэхдээ маш их хэмжээгээр идэх, энийн шингэц муу байх, энэ бол гадны нөлөөтэй эрсдэл хүчин зүйл болдог. За хоёрдугаарт нь архаг тамхитал хотоодны архаг үргэлжлэлийн эрсдэл болдог. За арх. За түүнээс гадна цөсний сүргүү маань гадны шалтгаанд эрсдэл хүчин зүйл болдог. За хеликобактер нь нэгэнд 90%-ийг эзэлж байна. Маш их тархалт өндөр байна. Монгол улсад хийгдсэн олон эрдэмтдийн судалгаагаар хеликобактерийн тархалт насанд хүрэгчид ба хүүхдүүдийн дунд 75%-аас дээш тархалттай байна гэдэг нь тогтоогдсон. Ийм учраас хеликобактерийн шалтгаанд хотоодны архаг үргэлжлэл маань алс ирээдүйдээ цаашдаа ямар үр дагавар хүрэх вэ? Яагаад бид нар энэ эрсдлийн эрт илрүүлэгт хотоодны архаг үргэлжлэлийг ярих болж байна гэхээр хеликобактерийн шалтгаан маань эхний үед бол хотоодны гарах хэсгийн архаг үргэлжлэл. За дараа нь хотоодны бүх биеийг хамарсан архаг үргэлжлэл. За түүний дараа хатингарт үргэлжлэл. За хатингарт буюу атрофи илрээд дараа нь хотоодны эпителий гидсний эсээр солигдох гидсний метаплази. За үүний дараа гидс хотоодны эсийн хувирал дисплази. За түүний дараа хотоодны эрт үеийн хавдар. За ингээд энэ хеликобактериас шалтгаалсан үргэлжлүүд, хеликобактериас шалтгаалсан эсийн хувирал, эдийн өөрчлөлт нь хотоодны хавдар үүсэх урдил нөхцөлийг бүрдүүлнэ. За хотоодны хорт хавдрын эрсдэл хүчин зүйлд за түрүүчийн хэлээд байгаа тэр H. pylori халдвар орох юм байна тийм ээ. Хеликобактериас болсон хотоодны өрөвсөл, хотоодны хатингар, хотоодны эс гидсчиг метаплази, эсийн за тэгээ хотоодны эсийн дисплази, хотоодны эрт үеийн хавдар үүсгдэг. За энэ бол хеликобактерийн халдвар. За хоёрдугаар эрсдэлт нь давсны хэрэглээ их байх. Энэ нь болохоор олон улсад ч нотлогдсон, манай улсад хийгдсэн манай судлаачдын судалгаагаар бас нотлогдсон. Давсны хэрэглээ ихтэй нутаг орнд хотоодны хавдрын тохиолдлын тоо өндөр байна гэдэг нь манай Монгол улсын судлаачдын оюун цэцэг нарын судалгаагаар батлагдсан байгаа. За дараа нь мэдээж хооллолтын онцлог, хооллолтын дадал ямар байна вэ гэдгийг шалтгаалan хотоодны хорт хавдрын эрсдэл бий болно. За ялангуяа маш их түлсэн шарсан хоол иддэг. Дахин чансан тосонд боловсруулсан боорцог, бов, хуушуур иддэг. За маш их консервулсан хүнс хэргэлдэг, түргэн хоол их иддэг. За ийм хооллолтын дадал олон цагаар үлэн явдаг, нэг дор их иддэг. За нэг идэхээр маш их хоол идээд боловсроогүй байхад нь унтаад унтдаг гэх мэтчлэнгийн буруу хооллолтын буруу дадлаас болж хотоодонд хорт хавдар үүсэх нөхцөл бүрэлдэнэ. За түүнээс гадна гэр бүлийн удамшлын анаанаас гэж байдаг. Удамшлын нөхцөл байдал. Ялангуяа нэгдүгээр шугамын эцэг их тийм ээ ах дүү
энэ хүмүүс нь хотоодны хорт хавдрын өгүүлэмжтэй хотоодны хорт хавдар өгсөн байх юм бол энэ бас эрсдэл болдог. За арх тамхины хэрэглээ маань хорт хавдрын эрсдэлт хүчин зүйлс болдог. За тэгээ хамгийн сүүлд бас нотлохоогоор батлагдсан нэг эрсдэл бол урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдалт муу байх нь хотоодны хорт хавдрын эрсдэл болно. Тийм учраас одоо энэ Монгол улсад зохион байгуулагдах байгаа энэ эрт илрүүлгээр бид нэг алстаа хавдарч хилжихээр хавдрын урьдчил өвчнүүдийг за тэгээ асуунжаар гэр бүлийнх нь асуумж гэр өөрийнх нь хоолтын дадал зэргийг эрсдлийг үнэлж асуумжаар үнэлснээрээ дараа нь хотоодыг дуранцнараа энэ хүмүүсэд алстаа хотоодны хавдар үүсэх эрсдэл байна уу? Хотоодны хавдарт хүргэдэг хотоодны салтын өөрчлөлт байна уу? Хотоодны архаг өрөвсөл байна уу? Энэ бүхнийг үзэх нь ач холбогдолтой болж байгаа учраас та бүхэн энэ чиглэлээр ярьж байна. За тэгэхээр хотоодны өрөвслийг яаж онцлох вэ? Энэ хотоодны өрөвсөл маань өөрөө морфологийн онцлогоо. Өөрөөр хэлбэл дурангаар, радиологийн шинжилгээгээр энэ үнэхээр хотоодны салтад өрөвсөл байна гэдгийг илрүүлдэг. Тэгснээрээ бид нар хотоодны архаг өрөвсөл гэж оншийг тавьдаг. Өнөөдөр манай эмнэлэг зүйн практикт ямар асуудал байна вэ гэхээр хотоод нь 1 өвцөн 2 өвцөн за 3 дахь ярьж байгаа бол энд хотоодны архаг өрөвсөл гэдэг оншийг тавьж байна. Гэтэл энэ дотор бол хотоодны биж шинжээр явж байгаа тохиолдлууд байна тийм ээ. Тийм учраас бид нар энэ эмч нартай хандж байгаа тэр хүмүүсээс энэ эрсдлийнхаа асуултуудыг сайн асуугаад энэ зовир шаналгаан дотроос нь төгшүүр сэрүүлэх шинжийг гаргаж авах хэрэгтэй. Тэгэхээр төгшүүр сэрүүлэх шинж гэж юу хэлж байна гэхээр гэр бүлийн гишүүдээс хотоодны хорт хавдар орчлогдож байсан өгүүлэмжтэй, урьд өмнө нь хотоод дээд гисний шархлаатай байсан өгүүлэмжтэй, цус багталтын шинжүүд илэрсэн одоо энийг бол толгой эргэх, нүд бүрлзэгчих, шуугах, амьсгаадах тийм ээ. За энэ төмөр дутагдлын цус багталт илэрч байсан ийм одоо цус багталтын шинжүүд байвал сэрүүлэх шинж болох нь байна. Хоол боловсруулах замын цус алдалтын шинжүүд илэрсэн. За энэ нь цусдаа бөөлчгөр илэрч болно, баас нь хар гарахаар илэрч болно. Тэгэхээр энэ одоо асуудлуудыг хүнээсээ тодруулж асууна. За маш их хэмжээгээр жин алдаж турж байгаа тохиолдол хоолнд дургүй болсон за аюулхайд хавдар баригдах гэсэн энэ шинжүүд энэ асуултуудыг хүмүүс одоо эрсдлийн асуумжиндаа өгж явах юм бол ийм төгшүүр шинжтэй хүн байвал заавал хоол боловсруулах замын уян дуранд явуулах нэ. За дуран хийсэн эмч маань бидэнд сас бүрхөвчийн байдлыгаа хэлнэ. Ямар нэгэн органик өөрчлөлт байна уу, үгүй юу? Эдийн шинжилгээ авах шаардлагатай бол эдийн шинжилгээ аваад оршин маань тодтогдох нь. За хеликобактерийг оншилдог бас шинжилгээгээр хеликобактертай байна үгүй гэдгээ хэлнэ. За хэрвээ төгшүүр шинж байхгүй, за насанд хүрэгч 45 наснаас бага. За түрүүчийн нэрлсэн 6 шинж илрээгүй 45-аас бага настай байх юм бол дурангийн биш аргаар, инвазив бус аргаар гэсэн үг. Амьсгалын сорил юм уу баасанд хеликобактер илрүүлэх шинжилгээгээр хеликобактер илрүүлнэ. За хэрвээ амьсгалын сорил болон баасанд хеликобактерийн антиген илрэх шинжилгээгээр халдвартай буюу эерэг гарах юм бол шууд эмчилгээгээ 1-р сонголтын эмчилгээг хийх хэрэгтэй. 1-р сонголтын эмчилгээ хийгээд үр дүн өгөхгүй бол 2-р сонголт руу орно. 2-р сонголтын эмчилгээ үр дүн өгөхгүй байх юм бол давтан хоол боловсруулах замын дуран хийгээд тэгээд тэндээс эдийн шинжилгээ аваад өсгөрлөлт хийгээд антибиотик мэдрэмтгий чанарыг үзэж 3-р шатны эмчилгээнд оруулнаа. За хэрвээ 45-аас дээш настай хүмүүс байх юм бол төгшүүр шинж илрээгүй ч гэсэн энэ хүмүүсийг хоол боловсруулах замын уян дурангийн шинжилгээнд явуулнаа. За тэгэхээр бид нар одоо 45-аас дээш настай эсвэл 45 наснаас бага мөртөө төгшүүр шинжтэй хүмүүсээ дуранд явууллаа. Дурангийн эмч нар маань бидэнд маш сайхан мэдээлэл өгөх боломжтой болсон. Өөрөөр хэлбэл энэ Киотогийн консенсусаас хотоодны хорт хавдрын эрсдлийг үнэлэх оноог гаргаж өгсөн байгаа. Киотогийн оноонд ордог гол шалгуур маань энэ хүний хотоодны салстад хатангар байна уу, байхгүй юу? За түүнээс гадна энэ нь одоо ямар байрлалд байгаа хатангар байна уу гэдгийг дурангийн эмч нар маань биднэрт энд дурдсан оноонуудыг цуглуулж өгөх нь. Биднэрт энэ атрофи байна, байхгүй.
За хаалттай ба нээлттэй гэдэг энэ одоо зурглаа өгөн. Дараа нь гидсний хучуурын солигдол байна уу? Илрээгүй болно л илэрсэн бол ингээд хаана байрлаж ин гэдгээсээ оноогоо өгөх нь байна. За тий атрын уулаа зузаарсан шинж гэдэг байна уу байхгүй юу? Замлаад үрчил байна уу байхгүй юу? Тархмал уулаад байна уу үгүй юу гэдгээр зураглал өгнө. Тэгэхээр энэ Кёотогийн оноогийн ач холбогдол нь биднэрт энэ оноог цуглуулж өгснөрөө хотоодны хавтартай болох эрсдэлтэй юу үгүй юу гэдгийг хэлж өгнө. Жишээлбэл Кёотогийн эрсдлийн оноо 4-өөс дээш бол хотоодны хорт хавдар үүсэх эрсдэлтэй гэж үзээд жилд нэг удаа заавал дурандуулна. Хэрвээ энэ 6 оноо, 7 оноо, 8 оноотой гэдээ ингээд яваад ирэх юм бол 6 сартаа нэг удаа дурандуулна. Эрсдэл их өндөр байна гэсэн үг. За түүнээс гадна манай дурангийн эмч нар байна. Өнөөдөр энэ үн хеликобактери идэвхтэй халдвар байна уугүй юу? Шалбархай байна уугүй юу гэдгийг хэлэхээс гадна ер нь энэ хүн халдвар аваагүй байна уу? Хеликобактерийн эсвэл хеликобактерийн халдвар одоо эмчлэгдсэн идэвхгүй хэлбэртэй байна уу гэдэг энэ мэдээллийг өгөх боломжтой болсон. Тэгэхээр манай дурангийн эмч нар байна. Бас дотрийн эмч нар энэ эмнэлзүүд ажиллаж байгаа эмч нартай маш сайн мэдээлэл өгөх шаардлагатай. Тэгэхээр дурангийн эмч нарт маань зориулсан тусгай сургалтууд явагдаж байгаа, мэрэгжилдээ их сайн өсөж байгаа учраас энэ мэдээллийг та бүхэнд өгнө. За хоёрдугаар хатангар өгдөг хотоодны архаг үрвслийн нэг хэлбэр нь болохоор аутоиммун гастрит байна. Тэгэхээр аутоиммун гастрит гэдэг маань голдуу дархлааны эмгэгтэй хүмүүсэд тэгээд эдэр дунд насны эмгэгтэйчүүдэд гэр бүлээс одоо дамжиж ирсэн байдлаар илэрдэг. За яг одоо онцлог нь юу вэ гэхээр хотоодны ёроол хэсгийн анхдагч хатангар өгдөг. Хотоодны ёроол хэсгийн анхдагч хатангар өгдөг. За яг гистологийн шинжилгээ хийгээд үзэх юм бол хотоодны ёроол хэсгээс авсан биопсид атрофи буюу хатангар. За энэ гидсний эпитель төст метаплазма буюу глобулитын эсүүд гарч ирдэг. Лимфоцит эсийн нэвчдэс их гарч ирдэг. За яг патогенезийн хувьд бол дархлаа одоо давсны хүчил ялгаруулдаг хүрээсийн эсрэг харьбий үүсдэг. За дотоод хүчний эсрэг өөрөөр B12 витамины синтезд оролцдог дотоод хүчний эсрэг харьбий үүсдэг. За гастрины хэмжээ ихсдэг. B12 дутлалын цус багталтанд ордог. За хотоодны архаг үрвслийн мэдээж бид нар эрсдлийн асуумж асууж байгаа. Хэрвээ хүн маань тэр хүний одоо асуумж ярилцлагын явцад хооллолтын дэг алддаг, халдвар дамжих эрсдэл ихтэй, ялангуяа зөөврийн ус уудаг, найдвар муутай ус уудаг, ажлын нөхцөл хоолоо одоо олон нийтээрээ иддэг ч байд юм уу тийм ээ, эсвэл одоо тэр хоолны ариун цэврийн эрүүл ахуйн нөхцөл нь бас хангалттай биш байд юм уу. За энэ хүн маань хавсарсан ямар нэг эмгэгтэй, бусад дархлааны эмгэгтэй, аутоиммуны дархлааны эмгэгтэй, эмийн хэрэглээ ихтэй, хотоод гидсний эмгэгээр өвдөж байсан, хорт зуршилтай, цөсний гэр ахуулах мис ажилбар хийлгсэн, хотоод гидс шархлааны улмаас юм уу хавдрын улмаас хотоод гидс тайруулах мис ажилбар хийлгсэн, гэр бүлийн аль нэг гишүүн хотоодны эмгэгээр ялангуяа хавдраар өвдөж байсан гэсэн ийм асуумж хэлвэл бид нар энийг асуумжид суурилсан эрсдлүүдээ гэж үзэх нь байна. Ийм эрсдэлтэй хүмүүсээ дуранд явуулах нь байна тийм ээ. За энэ хотоодны архаг үрвсэлтэй хүмүүст эмнэл зүүн гол шинж нь хотоодны бич шинж. За хотоодны бич шинж гэхээр аюулхаад өвддөг, цээж нь хорсдог, аюулхаад цанхаадаг, хоол нь боловсрохгүй ингээд хөдөлгөөнгүй байгаад удаан хүнд оргиод байдаг. За дотор нь муухай оригдог. За бас гидсний хямрал гарах ийм шинжүүд гарч ирдэг. За аюулхаа өвдөлт, аюулхаадаа өвдөх шинж гардаг. За энэ нь бол голдуу голомтлог өвдөлт байдаг. За тэжээл дутал, цус багтал, хотоодны хүчлэг шүүлийн өөрчлөлт. За үүнээс үүдэлтэй хотоодны болон гидсний бичил орчны өөрчлөлтүүд гардаг. За тэгээ шимт бодисын дутал гардаг. За энэ бүхэн бол хотоодны архаг үрвсэлтэй хүнд бол илэрдэг байх нэ. За тэгэхээр би эрсдэлт хүчин зүйл дээр та бүхэн сайн мэдж байгаа. Би түрүүнд бас 6 одоо эрсдэлт хүчин зүйлийг нэрлсэн. За Монгол улсад ямар эрсдлүүдэнд давмгаалж байна гэдгийг манай улсын судлаачдын олон улсын нэр хүндтэй сэтгүүлд хэвлэгдсэн энэ судалгааны үр дүнгуудээс та бүхэнд танилцуулъя. За тэгэхээр энэ
2018 онд хийгдсэн оюун цэцэг нарын судалгаагаар Монгол орны хойд баруун бүсэд давсны хэрэглээ их, хавдрын урьдчилан эмгэг болох улаалтад өрөвсөл, хатан гэршил, гидсний метаплазмын өөрчлөлт өндөр тархалттай байлаа. 40-оос дээш нас давсны хэрэглээ их байх нь Helicobacter pylori халдваргүй хүмүүст гидсний метаплазмын өөрчлөлтийн эрсдлийг ихсгэж байна гэсэн судалгаа. За 2018 оны Helicobacter-ийн энэ том сэтгүүлд хэвлэгдсэн Гантуя нарын судалгаагаар хотоодны хорт хавдартай өвчнүүдэд хатангэрт өөрчлөлт өндөр тархалттай байна. Тамхины хэрэглээ, давсны хэрэглээ их, халуун унд хэрэглэх, жимсний хэрэглээ бага байх нь хотоодны хавдраар өвдөх эрсдлийг нэмэгдүүлсэн хэвээр байгаа ба хотоодны хорт хавдартай өвчнүүдэд түгээмэл ажиглагцсан гэсэн. Монгол Улсын эрүүл мэндийн сайдын 2021 оны 11 сарын 15-ны А692 дахь тушаалыг уншаасай гэж хүсэж байна. Улаан хоолой хотоодны хавдрын өндөр эрсдэлтэй бүс нутагт, өөрөөр хэлбэл манай орнд гэсэн үг шүү дээ, дуранд суурилсан илрүүлэг, эмчлэх бодлогыг зөвлөж байна гэж энэ эмнэлзүүн зааварт дурдсан байгаа. За анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа.